За сайн байцгаана уу? За Песиха найз нартай энэ удаа сонгуулийн хуулийн талаар ярилцгаа. Манай тойргийн сонгуулийн зүгээс одоогийн улсын их хурлд өргөн баригдаад байгаа сонгуулийн хуулийн талаар бас тодруулсан асуусан зүйлүүд нэлээд гарч байна. Ялангуяа одоогийн өргөн баригдаад байгаа энэ 35 нь профессионалаар сонгодно, 35 нь мажиртаар сонгодно гэдгийн талаар нэлийн давлж асууж байна л да. Тэгээ өмнө би бас тодорхой энэ талаар байр суурь илэрхийлж байсан. А миний байр суурь бол хэвээр. Би бол тэр намын жагсаалтаар сонгох буюу профессионал тогтолцоог бол дэмждэггүй хэвээр байгаа. Энэ бол үндсэн хуультай зөрчилддөг. Яг л би намын жагсаалтаар одоо сонгохыг үндсэн хууль зөрчиж ийн гэж хэлээд байгаа нэхэр манай үндсэн хууль төв тодорхой энэ мажиртаар тогтцоогоо сонгуул явуулахыг бол одоо тусгацсан байдаг. Үндсэн хуулийн 3-т ард түмний гарт засгийн бүх эрх мэдэл байна. А тэр эрх мэдлээ өөрийн сонгосон одоо улсын хурлын гишүүн буюу төлөөлөлөөрөө дамжуулж хэрэгжүүлнэ гэж байдаг байхгүй юу? Зам үндсэн хуулийн 21-2-т олон нийт улсын их хурлын гишүүнийг шууд сонгоно. А энэ шууд сонголтыг хийхдээ сонгуулийн эрх хөхий 25 нас хүрсэн иргэний сонгоно гэж үтээ. Мөр хэлбэл олон нийт сонгуулийн эрх хөхий 25 нас хүрсэн иргэнийг өөрийн төлөөлөл буюу улсын их хурлын гишүүний 4 жилийн хугацаанд сонгоно гэдэг. Ингээд тодорхой зарцсан байдаг. Тэнд ямарваа нэг одоо дундуур нь байгуулга юм уу, нам орох ямар ч боломж байхгүйгээр ингэж манай үндсэн хуульд бол тодорхой хэлж өгсөн байдаг. Тийм учраас 2016 онд үндсэн хуулийн цэц 5 дугаар дүгнэлт дээр тэр 12 оны сонгуулиудаар намын жагсаалтаар сонгосныг үндсэн хууль зөрчсөн байна гэж үзсэн дүгнэлт гаргасан байхгүй юу? Маш зөв дүгнэлт байсан. Яг тэр дүгнэлтээр ингэж хэлсэн байна. Сая миний хэлсэн бүх заалтыг хэлээд иргэн улсын их хурлын гишүүнээ сонход дундуур нь ямар нэг байгуулга нам орохгүй байх шүү гэж ингэж одоо дүгнэлт гаргасан. Гэтэл харамсалтай нь одоогийн энэ үндсэн хуулийн цэц дарга нь одоо тэтгэврийн насны тэтгэврийн нас бүр аль хэдийн хитэрчсэн нэг юм хүн байгаа шүү дээ. Тэгээ зарим нь хугацаанд дуусчихсан. Тэгээд тэр ажил албатайгаа үлдэхийн тулд өнгөрсөн оны 6 сарын 27-нд байна үү дээ. Энэ 2016 онд гаргасан үндсэн хуулийн дүгнэлтэд хүчнэг болгоцсон баг. Дүгнэлтэд хүчнэг болгоцсон. Юу гэж хэлсэн гэдгээр энэ сонгуулийн тогтолцоог сонгох хэлбэр нь улсын их хурлын эрх мэдлийн юм а гэж хэлсэн. Гэтэл 2019 онд үндсэн хуулийг улсын их хурлын чуулганаар хилцэхэд сонгуулийн тогтолцоо холимог байна гэсэн заалт нь олохын санд авч чадаг байдаг байхгүй юу? 92 оны үндсэн хууль дээр ч гэсэн тийм байд. Бас энэ холимог тогтолцоо гэдэг бас одоо олохын санд авч чадаг байд. Тэгэхээр ийм илт зүйл байсаар байхад ажил албан тушаалтайгаа зуурлцсан хэдэн нөхөр ард түмнийхээ эсрэг үндсэн хуулийнхаа эсрэг үндсэн хуулийн цэц маань ард түмэн намын жагсаалтаар сонгууль хийж болно л гэсэн байхгүй. Ийм муухай юм хийсэн. А тэгээ ер нь бол бас нэг арчаагүй юм хүмүүсд бол төрийг үнэхээр хорлон сүтгэж байгаа байхгүй. Зөвхөн хуулийн их ашигын төлөө ийм муухай төрийг хямраасан ийм зүйлийг хийчихсэн. Одоо энийг ашиглах гэж юм л дээ. Одоо энийг ашиглах гэж байна. Ашиглах өргөн байц. Би тухайд ямар ямар улс төрч энийг захиалаад байгааг хүртэл хэлжсэн шүү дээ. Хин сонирхолтой байгаа. Манай улс их хурлын даргаасаа сонирхолтой байгааг би хэлжсэн шүү дээ. Энэ намын жагсаалтын ард гишүүн болох ийм л мөрөөдөлтэй болсон. Та нарт харагдахгүй. Та нарт зүгээр л нам дагуулуулаад тэгэл намынхаа хурлаар манай намын авсан энэ хувь дээр тэдэн гишүүн ийм ийм хүмүүсүүд
гишүүн болно гэж ингээд намын бахурлаар шийдэх байхгүй. Үндсэн хуулиар ард түмний шууд сонголтоо 25 нас хүрсэн иргэнээ сонгоно гэдэг энэ заалтыг намын хурлаар шийдэх гэж байна шүү дээ. Нам дагуулж авчаад ингэж болохгүй л дээ. Энэ бол үндсэн үйл зөрчсөн үйлдэл болно. Энэ үгнийхээ төлөө би ямар ч хариу сүлэгт билэн. Яг л бид үндсэн хуулийн дор амьдрна гэж ялангуяа улсын хурлын гишүүн бол үндсэн хуулийг чандлан сахина гэж тангар өргөж гишүүн болдог. Тэгчээд олон түмний төлөөллийг хэрэгжүүлдэг байхгүй. Тэгсэн атлаа бид нар олон түмнийхээ сонгох эрхийг булааж намд өгөх юм бол энэ маш муухай үйл бол. Тийм учраас бол би энийг дэмжиж чадахгүй. Чадахгүй гэдгээ бол би хаач хэлнэ. Иргэдийн сонгох эрхийг булааж авч болохгүй. Өнөөдөр олон түмэнд нэг л эрх үлдсэн нууц төрчийг айлгадаг. Тэр нь сонгох эрх юм. Одоо манай иргэд ингэж байгаа юм да. За чи хүрээд ирнэ чамаг эсвэл сонгож харагдаач гэд. А гэтэл нөгөөдөл чи айл хэдийнэ та бүгд төр очихооргүй юм хийчихэж байна шүү дээ. Та хэдлээ нам шидчих. Та намын гүшүүн юм чин намаад байгаа л гээл ингэ суулгах чи. Тэгэл намаад байгаа л болчих. Одоо худлаа ирнэ. Айгүй бол одоо ингэ нам дугуйл намын нэрийн ардаас хүн байна энэ гэж ярина. Худлаа. Нам дугуйлуулаад 12 шиг нам дугуйл болно. Тэгээ намын авсан хувь дээрээ за нам одоо юу гэдгийг 10% санал авч манайх 5 хүн дэвшүүлэх хэрэгтэй боллоо гэдэг юм уу 3 хүн дэвшүүлэх хэрэгтэй боллоо гэд дараа намынхаа хурлыг хийгээд тэр 3 хүн дээр нь яг ийм 3 хүн байна гэж намынхаа дарга тэгээд намынхаа нарийн бичгийн дарга гэдэг юм уу дарагийнхаа усуудыг тавиад явчихсан шүү дээ. Тэр ард түмэн муу ус төрчих шүрдэж чадхаа болох байхгүй юу? Энэ муухай хулгай дээр юм чинь улам даарна гэсэн үг. Өнөөдөр ард түмэн шүрдээд байхад айхгүй хулгай хийж байгаа юм чинь ард түмний ганц ташуурыг булаагаад авчихаар яах вэ? Улам хулгай хийдэг болно. Нас араа гишүүн байдаг болно. Энэ улс төр улам бохирдно, намууд улам бохирдно. Тэр мөнгөтэй улсуудын, тэр эрх мэдэл дуртай улсуудын үүр уурхал болох байхгүй энэ төр энэ нам. Тийм учраас би энэ тогтолцоог одоохондоо бол хизээч Монголд байж болохгүй тогтолцоо гэж үздэг. Энэ тогтолцоо ингээд идэр хүч төрээд ард түмний эсрэг үндсэн хуулиа зөрчих хийчих юм бол цаашдаа олон нийт мөнгөтэй эрх мэдэлтэй муу улс төрчдийн ноёрхол дарлалд нэг мөр орно. Тийм учраас энээс ганц л тарах гарцгүй. Та бүхний энэ 76 гишүүн төлөөлж байгаа. Тийм учраас иргэд өөрийнхөө тойрог тойргийн гишүүнд хэлэх хэрэгтэй. Чи миний сонгох эрхийг миний төлөөлөл болчоод тэнд алга болгож болохгүй гэж. Иргэн бүр хариуцлагатай ханд. Ганц сонгох эрхий чинь байхгүй болохгүй шүү дээ. Хүний сонгох эрхий чинь. Тарих угаалт явна. Тэр нь битгий итэг. Би та бүхэнд тодлоо хэлэхгүй. 10 хэдэн жил суухдаа би ерөөсөө судлаа хийлээгүй. Та бүхний энэ муу ус зөрчгийг цэвэрлдэг, шүрддэг энэ ташуурыг чинь авах гад байна. Би ч хизээ нэг цэгч сонгогч болно шүү дээ. Тийм учраас би тэр их мэдлээ авж үлдэхийн төлөө байгаад байгаа юм. Би ч гэсэн сонгогч болно. Тийм учраас тэр их мэдлээ авт хэрэгтэй. Би тэр муу ус зөрчгийг шүрддэг байх хэрэгтэй. Иргэн бүр хариуцлагатай ханд. Гишүүддээ хэл. Гишүүдээсээ шаард. Тэр тадны та бүхний төлөөлөл шүү дээ. Сонгуулаар та бүхнээс би ястаа та бүгдийн төлөө эцээ хүртэл зүтгэх нь хичээд өнөөдөр та бүгдийн сонгох эрхийг болоогаас уучлаж болохгүй шүү дээ. Тим ичхэн үргөө байж болохгүй шүү дээ. Магадгүй л дээ. Одоо би намын жагсаалтын ард хэвч чинь одоо би ямар ахиж очихгүй юм чинь гэж бодож ийж магадгүй. Тэгтэл та бүхэн шаард. Улсын хурлын гишүүдээс энэ ард түмний эсрэг үндсэн хуулийн эсрэг энэ намын жагсаалтаа сонгох тогтолцоог дэмжих байгаа ч гэж шаард. Тэгвэл амжилттай төрнө. Би ганцаараа чадахгүй шүү дээ. Яг манай зарим нөхдөд дэмжиж байгаа юм билээ. Манай боловсруулагч гишүүн бол бас одоо энэ намын жагсаалтыг дэмжихгүй гэж хэлээ. Олон гишүүн байгаа байх гэж би бодож байна. Манай Ганбаатар гишүүн бас дэмжихгүй гэж хэлээ бас байгаа юм ба. Ингээ олон гишүүн бас ингэж чандах байх. Би нэг намын жагсаалтын ард хэвччихий гэж арай бодохгүй байх гэж бодож байна.
Би ч гэсэн олоодаа согччихсан бас намын жигсалтын нилийн одоо бас боломжийн төвшөнд суугаад байе гэж бодвол бодно шүү дээ. Бодно. Гэхдээ би тэгж бодмоор юм байна. Хэрэв би одоо сонгуульд оролцсоо гэвэл тэр ард түмнэрийн шүлгэн. А иргэд төвшөд хэрэггүй гэвэл би төвшөхгүй. Энд чинь ард түмний төлөөллийг хэрэгжүүлэх гэж байгаа байхгүй юу? Тэрнээс ард түмний эрх мэдлийг бид булааж авах гэж энэ дээр юу? Эрх мэдлийн төлөөлж авчиад өнөөдөр тэр гол одоо сонгох эрх мэдлийн бид булааж болохгүй. Энийг иргэд минь сайн ойлго. Сайн ухаар. Ээлжилт, ээлжит. Одоо ард түмний эрх мэдлээ булааж авдаг юм. Энэ хамгийн сүүлийн чинь эрх мэдэл та бүгдийн. Өмч хөрөнгө энэ баялаг бүх юм алдсан шүү дээ. Одоо улс төрчдийг айлгадаг, сонгодог энэ эрх мэдлийг чинь л байх болох гэж байгаа юм. А ингэж хэлснээр төлөв би ямар ч хариуцлагатай чадна. Энэ зөвхөн надад биш. Миний үр хүүхэд хэрэгтэй учраас би тэгж байгаа юм. Миний үр хүүхэд сайхан орнд амьдарсаа цэвэр улс төрд байгаасэ гэж бодож би энэ алхмыг хийж байгаа юм. Тэрнээс биш бол би өөрийгөө бодсон бол тэгэхгүй л гэсэн юм. Би өөрийгөө бодмооргүй байна. Диас олон төмний төлөөллийг хэрэгжүүлж байгаа юм шүү дээ. Бас үр хүүхдээ ирээдүгээ бодчихын тэдний. Тэд зөв улс орн зөв төрөөр өдөржүүл амьдраасэ гэж бодсондоо би энэ үгийг хэлж байгаа юм. Муу улс төрчдийг шүрддэг мажиртаар тогтолцоог л хамгаалж үлд. Тэг юм бол тэр аяндаа цэвэрсэн. Та бүгдийн сонголт зөв болж байгаа. Та бүгд ухаарж байгаа. Иргэд ухаарж байгаа. Тийм учраас ухаарж байгаа энэ цаг үед яаж ийнү? Сонгохдохгүй болоод ирэнгүүтээ намын жагсаа шидээ тэрний ард нуугдаж гүшин болох хөвлөрийг сонгож шít. Тийм боломжийг уус төрчт битгий ол. Ийм зүйлийг би эцэст нь хэлээд амжилт хүсье. Би ганцаараа дийлэхгүй шүү. Та бүхэн л одоо би та бүхэнд хэлсэн шүү. Би ард түмнээсээ одоо тусламж хүснэ гэж. Би тэгээ та бүгд хамтж байгаа. Та бүгд зүгээр энэ ард би ганцаараа гарч чадахгүй. Олон нөхд маань бас энэ хурл дотор дэмжих бах. Энэ муу ус зүрчиг шүрдэг шүрээ авч үлд. Оюу толгоон ихэнх лоурчдыг бид нар бас сонгуулийн тогтолцоог руу шүртцсэн шít. Одоо хэрвээ намын жагсаалт бол тэд нар бөмбөнөр ороод ирнэ. Бөмбөнөр оюу толгоо магтаасуун. Дараа дараагийн оюу толгоог л үрдэнэ. Тэд айж ичхэ болно. Яг гэвэл сонгуулаа та бүгд дээр очих болчих жоох байхгүй. Ийм л зүйл. Тийм учраас энэ хуулийн төсөл дээр маш ухаантай хандараа, ухаалаг байгаараа. А тэгэд энэ боломж авч үлдэхин төлөө бүх алхам хий. Сонгодог их авч үлдэхин төлөө. Муу устч шүрдэг энэ шүрээ ташаар авч үлдэхин төлөө. Та бүгд бай. Гишүүдээсээ шаард. Тэгж чадах юм бол үр дүн гарна. Хавэ хийчих огт болохгүй. Манай монголчуудын муу зам бол хавэ хийчих. Чи тэмцчээ би гэртээ хараа зургатараа харж ий гэдгийг энэ муу сэтгэхүү. Бүгдээрээ тэмцчээж энэний ард гараа. Энэ муу муухай зүйлээ сална шүү. Нэг хоёрыг явд тэмцгээ суугаад байж болохгүй шүү дээ. Тэгвэл ямар ч үр дүнд хүрэхгүй. Ийм зүйлийг би эцэст нь хэлээ. Тэгээд одоо ганц эрх мэдлээ хадгалж авч үлдэх юм лөө бай гэж та бүгдээ хэлээ.